За манай улсад орчин цагийн хууль зүйн алба үүсч хөгжснээ 110 жилийн тохиож байна. Энэ хүрээнд Монгол улстай хувийн эрхцэн шинтэглийн явц тулгамдаж байгаа асуудал сэдэвт олон улсын эрдэм шинжилгээний хурал өнөөдөр боллоо. Ямаг өнгөрсөн 110 жилийн хугацаанд Монгол улсын үе үеийн эрхцүү шинтэглийн бодлогыг хэрэгжүүлж, хууль тогтоомжийг боловсронгуй болгох, хууль тогтоомжийн системчлэл, эрхцүүн сургалтаа сурталчилгаа, дотоод эргийн бодлогыг хэрэгжүүлж ирсэн. Улс маань өнгөрсөн 20 гаруй жилийн хугацаанд нийтийн эрхцүүн салбарт эрхцүүн шинтэгл хийгдэж, хууль эрхцүүн орчин тодорхой хэмжээнд боловсронгуй болсон гэж салбарынх нь дүгнэж байна. Мөн хууль зүйн дотоод эргийн яам нь засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөр, Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэлцээг бодлогын бичиг баримтыг хувийн эрхцүүг шийдвэрлэхийг эрчимжүүлэх чиглэлээр тодорхой зорилттой тусган эрхцүүн шинтэглэлийн хөтөлбөр 2-ыг боловсруулж эхэлжээ. Эдийн засгийн хөгжлийг тэмцсэн эрхцүүн шинтэглэлийг хийнэ гэдэг ийм одоо зорилтыг төвшүүлсэн. За саяхан болж өнгөрсөн эрх баригч Монгол Ардын намын 30-р их хурлаар Монгол Ардын намын дарга эдийн засгийн их сэргэлтийн одоо зорилтуудаа төвшүүлсэн. За эндээс юу харагдж байгааг бол бидний өмнө одоо хамгийн их тулгуурлаж байгаа зүйл бол эдийн засгийг эрчимжүүлэх, эдийн засгийг эрчимжчихэд эрхцүүн энэ хөгжлийг түргэтгэх шинтгэлийг хийх ийм шаардлагууд бидний өмнө тулгуурлаж байгааг маш тодорхой харуулж байгаа. Хувийн эрхцүүн салбарын шийдвэрлэлийн бодит үр дүн улс орны эдийн засгийн хөгжилд үзүүлж байгаа нөлөөг шинжилх ухааны үндэстэй тогтоох, хууль хоорондын уялдаа холбоо хуулийн хэрэглээ, шүүхийн практикт дүн шинжилгээ хийх, хувийн эрхцүүн хөгжлийн цаашдын чиг хандлагыг тодорхойлоход эрдэмтэд судлаачдын оролцоо байрсуур чухал ажил бүтэлтэй гэдгийг онцлож байна. Нийтдээ 12 илтгэл хилцэгдэнэ. Энэ 12 илтгэлийг ингээ яг харах юм бол өнөөдөр ер нь яг бид нэр одоо хууль тогтоомжийг боловсруулахгүй болох хүрээнд хувийн эрхцүүг одоо сайжруулах яг юу гэх юм. Яг үнтэй хувийн эрхцүүдтэй холбоотой одоо хүний нөөцийн асуудлаар одоо жишээ нь одоо ихтэй сургуулиудынхаа сургалтын хөтөлбөрт бид нэр юуг анхаарах юм. Одоо 40 цаг багц байх, одоо магадлан итгэмжлэх одоо олгох одоо хувийн сургуулиудад. Өөрөөр хэлбэл өнөөдөр одоо Монгол улс нийтээ нэг 14 орчим хуулийн чиглэлийн одоо сургууль байна. Энэ нэг сургуулиудын одоо сургалтын хөтөлбөрийн нэг үнэхээр болж байгаа мүү үгүй юм. Энэ чиглэлийн асуудлуудыг хөндөн. Монгол Улсад орчин цагийн хууль зүйн салбар үүсч хөгжсөний 110 жилийн өмнө тохиолдуулаад эрхцүүн шинтэглэлийн үйл явц, үр дүнг нэгтгэх, хувийн эрхцүүн шинтэглэлийг эрчимжүүлэх, цаашдын хөгжлийн чиг хандлагыг тодорхойлоход энэ удаагийн олон улсын хурлын зорилго норшиж байна. Мөн гадны улс орнуудын эрхцүүн шинтэглэлийн сайн туршлагаас суралцах нь чухал байгаа юм байна.